Ээрэн ээрэн сэвэлзэх элгэн нүхний минь салхиудаа. Энгийн байдлаа нөмөртэй эцэг таны минь хайруудаа. Сэтгэлийн минь сэлэн үерлээд байна. Очилгүй данчудлаа. Ухааны минь намнан өндөлзөөд байна. Уулзалгүй юмд сатуудаа. Хурган хурган өндөлзөх хутаг өндрийн минь бараауудаа. Холхон байдлаа түшигтээ аавл таны минь хайруудаа. Шүлгийг Хэ Соён гэдэг нэрийг бол бид их олонтаа харсан байх. Соён баг амьдралын тухай ч юм уу, жахлангийн дуусан тэр фарангийн шин ч юм уу, тэр сайхан дуунуудыг хүмүүст яаж ирж ийнү гэдгээр нь өөрийгөө чагнаж явдаг. Магадгүй зөвхөн хүний сэтгэл амьдрал гэмүү, амьдралын хөг ихшгэл хамгийн хойрхон тийм хүмүүстэлтэй. Гүрвазар гэдэг хүн ямар гайхалтай уран бүтээлч, энэ олон жил энэ дууны урлагийг хөгжүүлэхэд ажиллав. Ган учир гэж ах маань ямар гайхамшигтай ажиллав. Мэдээж дараагийн үеч сайн болох ёстой шүү дээ, хичээх ёстой байхгүй. Тийм л зоригтой байна. Булган аймгийн утаг өндөрсөн уугуул Тумбаа. За тэгээд миний аавыг Хөглөбатар гэдэг сэтгүүлч мэрэгчлэлтэй, багш мэрэгчлэлтэй юм хүн байлаа. Миний ээжийг Мөхтгэ гэдэг сувлагч мэрэгчлэлтэй ингээд одоо бол гавьяаныхаа амралтанд гараад ингээд байж байгаа юм байна. За би тэг айлын уугунхүү тэг доороо нэг дүүтэй ингээд Замбатар хотод ажиллаж амьдардаг болсон юм. Баг нас улганыхаа утаг өндөрт өнгөрсөн. Одоо бусад айлын хүүхдүүд ямар байдгүй ажил тэрнтэй адилхан. Тэгээл усандаа яваал, түлэгээ агалаал, хичээлдээ яваал, зав зайгаар бол одоо зааланд тоглоол. Тэгээ ном уншин шүлэг үчин нэгэл ингээл. Дэмээ өдөр өссөн голдуу. Тэгээ яг багасаал одоо хөшүүн хүмүүсийн дэргэд байсан болохоор зөв явах гэдэг юм уу, тийм дөнгөжлөр хүмүүжсэн. Аа усхий чинь мөнгө оюун чимэг гэж багш зааж байгаа. Тэгээ сургуульд орохдоо уншдаг бичдэг болчихсон. Яагаад гэсэн нөгөө суманд ч обоо энтриг ховор байсан юм шиг ирээд онод нөгөө манайх байшингаа ингээд сонингоор битүү доторлцсон байсан байхгүй. Өглөөч босоод сонин харагдана, өдөрт сонин харагдана, ороод хүртэл сонин харагдана. Тэрийг уншсаар байгаа сурцсан шүү дээ. 10 жилдээ Ардын Хатанбаатар Максаржиувийн нэрэмжит Булган аймгийн Хотөг өндөр сумын 10 жилийн сургууль байж байгаад тэгээ би автагаа хойлоо аймагт одоо амьдраад 2 жил сургуулаа төгслөө. Тэгээ тэндээсээ Чин Он ханд төрчин хэмжилт 2 дугаар дунд сургууль гээд тэр сургуульд ирч оюун чимэг гэж багш дээр бас төгсөж ирсэн. Оюун чимэг гэж багш дээр 1-р ангид ороод оюун чимэг гэж багш дээр 2 дугаараа төгсөж ирсэн. Сумын сургуулийн урлагийн зал гэдэг юм уу, дуугийн багш гэдэг бол одоо кинон дээр гардаг шиг олон төрлийн авьяастай хүмүүс хүчмөө тоглоно, бүжгээ заан, дугаа дуулна тий. За тэгэл оо хичээлээ ажиглаар нь заадаг. Тэгээд их олон сайхан багш нарын оо хүчинд анх тайзан дээр гарч үзчихлээ. Шүлэг өчтдөг байж байгаа. Тэгээд чи ер нь дуулаад үзүүл яасан юм гэдэг. Байгальд уу айлаа явж байгаа юм гэдэг. Ингээд 4-р ангид оноо сумын аа болоод анх дуулсан. Гайгүй байсан юм яасан. Тэгэл хэдэн жил дуулаад нөгөө сумын клубын нэг машин байдаг 69 байдаг. Тэгээд 69-нд суугаад Ардын жолооч нь манай дуугчмын багш
Одоогор бол одоо продюсер юм да тий. Хамгийн билээдээ орчихсан зараа явуулдаг энэ манай солин төв эрхлэгчийн ихнэр. Тэгээ ард нь ингээд дуулах дуртай нэг 3 4 бацаа суувал ингээд сумынхаа баргаатуудыг тойроод тариа баргаад эдрээр дуулаад явдаг байсан. Тэгэл 7-р ангиас шүлгээ итгэвчүүлэл шүлгэвчээл. Тэгээ хөрөлдүүлэхдээ сумда оролцоол анх дараа нь аймагт оролцоол. Тэгээ бүсийн уралдаан, улсын уралдаан гэл ингээл тэгээ ер нь жүлгээрээ дагнал явсан л. 2 сарын 14 болдог те. 3 сарын 8 интерт ч нөгөө одоо ч гэсэн хүмүүс ярьдим л та тэр үеийн найзууд ингээ уулзгаар хаяа тарилт бол. Захиалгатай захитлвчдэг гэсэн юм байна. Хайрын захиа. Тэгэл 2 сарын 10-аас эхлээл 2 сарын 14-ний өдөр хүртэл нэг их тоног бол завгүй штт. Тэгээ нөгөө хүүхдийн ч танихгүй бас нөгөө бандийн ч зүрх сэтгэлийг мэдхгүй байж ингээ өөрөө зохиод байгаа юм байна. Дөрүүлжин дэвтрийн гол цаасыг аваад ихний нүднээс сүүлийн нүд хүртэл нь ямар ч зайгүй шүлэгчдэг гэсэн юм байна. Засгал болж штт. Тэгээ одоо хичнээн ч гэр бүл болсын тэнд хүмүүсээс хідэн ч одоо үргэсэн мэдхгүй шүү дээ. Ямар ч л байсан тэр чинь бол нэг ажил болцсон л байсан. Манай аав чинь булганы дэвшилцөнд их залуугаас 20 идтэйгээс шүлгүүдэд тавьдаг. Бас ярилцлагууд нийтлүүд тавьдаг юм сэтгэлч хүн байсан. Хэдийгээр сум жижиг гэн ч гэсэн нэг соёлын арга хэмжээнүүд дээр нүрэг идэвхтэй хүн байсан. Ээж булганд байна. Булган аймгийн Баяа Өгц сум гэдэг одоо тэрчгэр айргны орон. Айрг байгаа газар чинь найр байдаг аахгүй. Сайхан дуулна. Ер нь л ээж дуулаагүй тийм аав ээжнтрийн найзуудын найр гэж би бол мэдэхгүй л байгаа. Хүүхэд байхаас эхлээл манай аав өнгөрчөөд удлаггүй би нэг гашуудалтай байж байхдаа шүлэг өчөө тэрийг чадсан руугаа өгөөд тэнгэр аавгаа дуу хийгээд манай Ариун Баатар говьяат дуулж өгсөн. Тэр дуу жишээ нь би 6 жил 5 жил зөвхөн өөрийнхөө машинд л сонсоод явдаг гэсэн. Өөрөө ингээл хямрахаараа ганцаардгаараа эрин эрин сүвэлцэх элгэн нөхний минь салхууда энгийн байтлаан өмөрдө эцэг тали минь харууда сэтгэлийн сэхэн гэмин үерэд Эйжен тухай дуус тийм хөсөгтэй амтлагийн ариук ах маань аян зөхөж өгөөд даш тэмбэрлэгэд манай найз дуулаад эйжен шарга нуургээ бас л хүмүүс цацаагүй клип чигээгүй ингээл өөрөө сонсоол нэг нэг хэм байх ёстой дуунууд гэж бас байна. Пүрэв гаргийн одоо ороо 10-аас 11-ийн хооронд хит нэвтрүүлэг гардаг байсан аахгүй. Эфир хөдөөч нь 11 өнгөрөөгөө телевизор ингээл Яг тэр нэг 45 минут миний амьдрал аюух нөлөөлсөн байхгүй. Тэгээ н хөгжмийн төв, хөгжмийн анхны одоо сонирхол татах дууруу орох юм чинь тэр нэвтрүүлгээс үүдэлтэй байгаа. Аймгийн төвдэр соёл урлагийн сургуулийн элсэлт авнаа. Аав театрын дарга байсан учраас за Булган аймаг одоо театрын залуу найруулагч одоо шаарлагтай байна. Боловсөн учраас. Тэг чи яваа. Сургууль зураад буцаад 4 жилийн дараа төгсчүүд эндэрч одоо театрт ажиллаа шүү гэсэн. Тэгээд 2002 оноос соёл урлагийн сургуульд оюутан болж орж ирсэн. Суйсын чамжлын багш, миний тайзны ярианы багш, Гавьяат Батцөх Гавьяат ч юм уу тий. Маш их олон дуучид ингэж аялан тоглолт хийдэг байсан юм. Сургуулийн урлагийн зааланд өлийн төв эрхлэгчийн хүчин илүү ойрхон байж, оо шүлэг өчтг юм уу, ямар хөрхийн шүлгээ уншаараа гээл тий. Тэгээд хожим тэр хүмүүс чинь зарим нь багш болж, зарим нь миний уран бүтээлийн хамтрагчд болсон. Ийм л 2002 оны 8 сарын 27-ны өдөр Улаанбаатарт орж ирсэн. Цэнхэр прогонтой. Тэгээд 40 литр айрагтай. Тэгж орж ирсэн. Тэгэд 28-ны өдөр нь Оросын нэг алсуу гэдэг дуу чинь Монголд
яг 2002 оны 8 сарын 28-нд стадион тоглолт хийжсэн баг. Тэгээд би самд гэдэг тэрийг үзчихсэн. Төрсөн өдрийн одоо билег маягаар Сувист болж үжичний мэрэгчлэр нэг гавтай яг үгүй сургуультай суудаг, хичээлдээ суудаг. Тэгээд анги дотроо жүжиг тавина. Тэр жүжигийнх нь одоо бүх сурчлагааны ажлууд бусад оюутны холбоонуудтай харьцаж билетээ борлуулж марлуулалаа. Тэрийг одоо ангийнхан манд жүжигээ тоглоол хар улаан гэж жүжиг тавиал. Ер нь бол Улаанбаатарт орж ирэхдээ нэг 2-3 дуутаа олчихсон. Тэр нь Эрдэнэтэд байсан хөгжим зохиолч Ооё гэж мундаг хөгжим зохиолч хойн төгссөн. Тэр хүнтэй бас хамтарч нэг 2 дуу театрынхаа хөгжим багш нартай бас хэдэн дуу гээдсэн байжсэн. Хүмүүсийн мэддэг ихэнх дуу тэр 4 жилд л хийсэн. Тэгээ яаж нэг масагдчихгүй шиг сургуулаа төгссөн. Таарухан тэгээ манай сургуульд нөө сэр тэгээ төгжмийн зохиолч урлагийн гав сэтгэлтэн багш маань хөгжмийн онол гэж жийл ордог байхгүй кино драмч гэсэн. Тэгээ сэрэ өвчтэйгээ танилцаад 2-3 хичээлийн дараанаас би шүлэгчт юм аа. Тэгээд ингээд бага шүлэгүүдэд үзүүлээд тэгээ таандис ингээд болохоор ойл ганц нэг юм дуулгач өгч. Сэрэ өвч тэр үед чинь насан багын дурсамж бүсгүй айл хэд хэдэн гой дунуудаас гаргачихсан. Жахаа ах чинь тэ одоо жавхлан гавитыг хэлж байгаа. Төгсөж байна. Тэ ангийнхандаа зориулаад төгсөх ойдны дуугээд ийм дууны шүлэг надад захиалсан. Би яг хэд хэдэн үнд хилцсэн байгаа. Төгчин багш бол одоо өрөнгөсөн хамтрагчтай болсон байгаа шүү дээ. Тэ чи оролдоод үзэхгүй та гэдэг ингээд хэлж явууцсан. Тэгэл тэрийн нэгдүгээр шалгалт болж байгаа юм байна. Тест хоёрдугаарт бас боломж гэж харсан. Тэгээд шүлгээ бичиж өгсөн. Тэгээ шүлгээ өгчөөд 11 сарын сүүлэрчлээ хичээл амраад булган дамарч ирсэн утас дуурсан. Анхны чинь дубшлиханд орлоо. Тэгээ жавхлан гавьяад фризон хамтлагтай хамтраад ингээд төгсгөөдний дуугаад өгч юм. Студид бичүүлэл байж гэнэ гэд утсаар сонсгоч байсан. Тэр чи 11 сарын үед гарсан гэдэг чинь эрэх хавар нь хит болол эхэлсэн. Хүмүүс мэддэг болсон ихний дуу гэж хэлвэл зүгээр байх. Яг нөгөөдөг чинь шүлгээ бичиж гэн хөгжмийн зохиолч нар сургууль дээр ирж очиж гэн тэр хүмүүс дайралт болгондоо шүлгээ өгдөг. Ахаал нөгөө амдирал эхнээс нь ярьдаг намайг сонь боогд юм а те би булганаас ирсэн те би шүлгүүч дуртай юм а таны шүлгийг нэг үзээдэг өч гэл тэгэл тэр шүлгүүдэд ингээд студиуд продакшнууд хөгжмийн зохиолч нар бүгдэнд нь ингээд тараагаад явдаг байсан хаалгын төгшөөл. Тэгээ ерөөсөө хариу ирэхгүй ингээд нөгөө дутгаал байгаад тахгүй 5 сар болж илүү утас дуурад ингээдэн залуучууд аа Соёнбоо мөн үү гэлтэг чинь бид нар тейк оф гэд хамтлагийн залуучууд байна аа хаана нь яваад очи өөрөө чинь шүлгээр нэг дуу хийсэн юм а сонсхий гэв. За энэ цагаас хойш одоо рок попынхантай холбогдох сэжим гарч эхэлж байна. Цасан дээргээ дуу байгаа ойдны оронд энэ Мойсийн 2 дугаар байрнаас сууйс орох замд л зөхөж уушлаг байхгүй цас орж исэн. За ингээд баруун талдаа оюутны дуутай нөгөө талдаа цасан дээртэй. Одоо манай сумын гаралтай үнэлтэд говийн зэрэглэл киноны арслангийн дүрээр танигдсан одоо найруулагчдоор самбуугай өр хүүхдүүд. За чи булганых гинэ, утгандрых гинэ. Манай аав ингээд нөгөө болох гэж юм аа. Дуу зөхөж өгөөчээ. Аранзаах та хоёр их хамтарсан олон дуу хийгээд байна гэд. Тэгээ би амин зүрхэнд нүмертэй аав гэд шүлгийг бичээд тэр мундаг хүн зориулсан туу хийжлээ. Аав та оч харгүй зааж хол санаг ба Андрийг чигсэн шигсэн зовлон ирхээ бидээ үрдэчээ шүтэж гинүүлэх наранд нүүлэн халахвч нүрэлхөө сэрэ өгч маань ингээл ганцхан жавхлан гэдэг дуушаас гадна өчнөө үеэр нь ингээл гаргаж ирлээ шүү дээ. Өө тэр төргөө ойдны баранд амьдэрч байгаа юм чи тэ багшинд очиж амьдэрчих чи хэцүү шүү юм чи. Тэр цуг хичээлдээ өн цуг сургууль руугаа өн цуг гэрте харин тэ. Тэгээ гол нь сэрэ өгчтэй ойрхон байхаар дуучтай ойрхон байна. Намайг тоож ярихгүй шүү дээ хүмүүс.
дууч чинь багш руу ярина. Багш хаяа нэг шүлэг энийг бичээрэй гэж паслана. Тэр боломж хаагаад шүү дээ. Хүсэл мөрөөдөл түүгээрээ зөвөрлөж амьдрах тэр ихтгэл үнэмшил гэдэг бол би тухайн хүний өөрийнх нь үнэт зүйл гэдэг байх гэж үрдэж ойлгож явдаг. Тэгэхээр мэтэйж үнэт зүйлийнхээ төлөө явж ах тэр зам дээр уулзсан багш авийн барилдлаг, уран бүтээлийн нөхөрлөлийн барилдлаа төрсэн ах дүү шиг, ах дүүс шиг, үр хүүхэд шиг төрсэн ийм хүртэл хүмжээний одоо харилцаа бидэнд бий. Манай ангийн багш дүүгүрэн чулуу шиг залуу нас мөн гэдэг өөрийнхөө уран бүтээлийн тоглолтыг хийх болсон юм. Гамиг өгш. Надад нэг үүрэг өнгөцсөн байхгүй юу? Өнөөдөр сонд 15 цуврал ярьцлах чи бич гэсэн байхгүй наваг. Нэгдүгээрт багш зардал хэмжээнэ. Хоёрдугаарт гарын дор шавийг сургаж авч байна. Тэгэхээр ахад сэтгүүлч мэрэгчлэлтэй найз нөхдөдөө уулзах хэрэгтэй болсон. Яаж асуулт асуудаг? Юу нэг чухлын хилтгий заяа маяа тий. За өөр хитэн жүжгүүд байна. Дээрээс нь ингээд энэ хүмүүсээс ярьцлах ахс толчж байгаа байхгүй. Тэгээ би ярьцлах ахын тулд чинь би оюутны байранд багш гэртээ ойж болохгүй болчдөг. Тэгэд багшинд очиж амьдэрсэн бас. Амархан штэ над ч огшлох гэж байхгүй чинь. Тэгээ зөвхөн хүмүүстээр аваад нэг хуцаа аваад тэгэл бичэлд багшинд ингээд багшийн маань хамтарч ажилддаг уран бүтээлчдээс сонь ярьцлага аваад тэр нь ингээд цувралаар 15 цуврал ярьцлага гарч ирсэн. Тэр үл чинь эрдэн болж байгаа байхгүй. Их хурдан хугацаанд энэ хоёр хүний дундаас өөрийгөө олох гол явж байгаа юм л да. Сурагчийн онгодоор бичсэн Төнихт аялгуу гэдэг энэ номоо гаргачихсан. Тэгээд тэр номоо надад билгэлж байсан. Хүмүүс хоёр шүлэгччээвэл дөрөв гिचээл, дөрөв шүлэгччээвэл 8 гिचээл. Өөр өөрөө давтахгүй гिचээгээл ингээл явчихсан. Өв дээд сав ээжи маань одоо буян хишиг гэж хэлээ да. Тэр югаараа ер нь их сайхан хүмүүс наваг ингээд уран бүтээлч болох энэ зам руу их зөв чиглүүлсэн. Соёмбийн шүлгүүд бол Монгол хэлний яруу үгсийн сангийн сонголтуудыг бас хүн их чадварлаг хийсэн, үгээр бас хүн төслөлөөр нээлт хийсэн ийм сайхан шүлгүүд байдаг. Энд бол багш нэг олзуурхаж ингэж баярлж явдаг. Ихэнх бичсэн шүлгүүд маань дуулаад тэр дуунууд нь хүмүүст хүрээд тухайн цаг үеийнхээ дурсамжийг ямарчсан аавал үлдсэн л байгаа. Болгоохтой Орхон цэцэг бичвэрийн өвөл хайр гэж дуу анх хийгээл тэгээд энэс очиж одоо болгах тавар 40 дууисан байт шүү дээ. Нэг алдартай болох гээл эд төрөнг зөвлөх гэж өөрийгөө хүмүүсээс ялгаруулах гэж те энэ бүтээлүүдийг хийгээгүй цаг хугацаанд таарал дуртай тийм учраас л хийжсэн. Одоо ингэ сургуулаа төгсчлөө яаж амжирах юм бэ Соёмбо? Дунын шүлэгчэд мөнгө олохгүй. Зурагтаар гараад олонний танил болж одоо өмчн тоглолт энэ төр хийх гээд хүмүүс үү. Ерөнхийдөө соёл урлагийн менежментийн чиглэл рүү одоогор бол тийм соёлын төслүүд урлагийн төслүүд дээр продюсер гэж нөхөр байгаад шүү нэг мест дуунуудыг дуулсан хамтлаг дуучдыг ер нь менежер тэднэртэй хамтарч ажиллах тэдний дуунуудыг одоо тоглолт болгох тэдний бүтээлүүдийг одоо нэгдсэн системтэй тэгэхүрх замбрааггүй шүү дээ замбрааггүй байсан хөө энэ ажил руугаа бас нэлийн анхаарч өөрийгөө хөгжүүлж заримдаа тейк оффын тавдах гişүнч болцсон явж явах шиг те ингээл янз янзаар ингээл оролдоол жижигэн чиг радио нэвтрүүлэгч хийж үзлээ. Оюутны танилцуулт хөтөлбөрөөс эхлээл бид нар чинь янз бүрийн байдлаар ивэнтийн арга хэмжээнүүд тэрийг сайжруулалаа, томруулалаа ингээл оролдожээ. Нүг цуг гэж наригж, цэнгэж, дарвж явдаг найзууд маань эхнээсээ гэр бүлтэй болоод тэ нөгөө нэг фракц чинь багасаад шүү дээ. Тэгээ техникөтл за би ч гэсэн тэ гэр бүлтэй болоо тэ эхнэртэйгээ уулзрал. Тэр найзтайгаа ажилтаа явж байгаа. Тэгэд энэ соёлын төргөний хойно бит хоёр машинтай тавьчих яваасан. Гэнт найз зогсоод энэ манай хуучин ажиллаж исэн хүмүүс явж штэй гэдэг. Мангасуудын барьс тайлын үн чинь. Тэ 10 сарын 31 нэг орой нэг маск зүгэл нүүр мүрэ хувиргаал нэг хүмүүс чинь залуучууд чинь идэв штэй. Яг нэг тийм баярынхын үеэр дайрлдчих. Тэгэд ингээд манай гэр бүлийн үн чинь найзуудтайгаа тэр баярт оролцоод гарч явахт нь бид хэд санаандгүй танилцаад дайрлаад караокед ороод
Тэгээ ороод ч бол өөрийнхөө төгт болсон багхгүй. Герман сурвалд төгссөн болохоор ер нь нэг тийм жоохон коммун штэ. Тэгээ одоо 3 хүүхэдтэй бид хоёр чинь. Тэгээд их нартэ болсон юм чи хар гэрэтэй чи хэрэгтэй болно. Байнгын л нөгөө дэврүүн ямарч санхүүгийн доктортой биш юм байдалтай хар чин тэж болохгүй штэ. Ингээд намаа бизнес хийж үзье те. Тэгээд яасан гутал зарсан болжлоо юм л та. Гэхдээ нөгөө кайф байхгүй. Та гутал зараад аз жаргал мэтэрч гэж байх уу те? Галанд найз маа нэг үр өгөхгүй юу? За энэ бол өстө мундаг сонгон те? Сонгон. За ингээд сонгон соён богд шиг боллоо. Ёо. Булганд очиж сонгон тарилаа, Төв аймагт тарилаа, Зүүн хараад тарилаа. Борнуур дээр байжсэн чи манай дунд хүү ногооны талбай захад нэг хөгийн юм сууж яахгүй. Тус нь гаачдсан те. Тэгэл гүссэн тэр нар цайцсан. Намар болчихсон юм чи. Тэгээд би гэвь одоо найли охны чинь жаргаан гэж овчоод энд галтгаа өрүүлээд их юм тий. Өндөр боловсралтай хүн цаг цав аваас нааш нь гаргаад ингээд тусалж байна. Энэ хүүхдүүд чинь юм дассаагүй сураагүй орчинд ингээд хүчээр байлгаад байгаа байхгүй тэд нар чинь аваад явчихна. Надад чинь чаддаг юм гэж байдгүй юм бах та гэж бодоод аж ахуйн тэрэг бүгдийн зарцсан шууд тэр дорно. Тэгээд энэ соёл урлагийн менежментийн төсөл хөгжүүлэлтийн нэг жижигхэн компани байгуулсан. Тэгээд буцаж эргэж ороод төслүүд хийж эхэлсэн. Тэр төслүүдийн эхнийх нь одоо ингээд өнгөрсөн зуун леженд гэдэг одоо үндэсний урлагийн энтертайнмент шоу Corporate Convention Center дээр анх удаагаа хөгжмийн найруулгын хамгийн орчин үеийн програмаар хийж үзье. Ардын дуугаа сонгодог урлагаас балетийнх нь нөхдүүдийг татъя. Монголын гомгод дуусахгүй. Одоо 2-3 удаа ирсэн ч уулчин бол жишээ үзэх зүр мотоо байхгүй. Тэ чинь ихний ажлууд нь үр өгөөж өгөөд эхлэн урамшаад ингээд тэрийг хөгжүүлээд ингээд яваад байгаа. Хөшөө олон өөртөө адилхан бодолтой залуучуудтай хамтдаа л салбар салбарт нь продюсер гэдэг урлагийг хөгжүүлээл гэж яваад байгаа. Оо цагийн нүүдэлчдийн сэтгэл сэтгэлгээний сэрхэн мандалт. Эхэнд автагдшгүй өнцгийн бүтээл зайчид. Үндэсний нөгөө дахин давтагдшгүй тэр соёлын нарийн нанд нууцудаа тэрийг мэдхгүй мэдхийг хүсэхгүй байгаа анзаардгүй тийм хүмүүст хүрэх ийм зорилго. Тэ энэ леженд гэдэг чинь эх оронч энтертайнмент шоу л гэж бодож байна. Найруулагч нараас Наранбаатар ахтайгаа хамтарч илүү төслүүд дээрээ хамтарч ажиллаж байгаа. Нэгдүгээр залуу хүн, хоёрдугаар нэг нутаг усны хүмүүс, нэг багшийн шавнаар учраас илүү ойлголцох хэлбэр соёлын болоод урлагийн төслүүдэд бид хоёроор хамтдаа за ингүүл ямар байна, ингүүл ямар байна гэдэг ингэ зөвлөдөж одоо явж эхэлж байгаа. Эх оронч гэлтгэж байна тий. Тэр чи их том ойлголт واخа. Тэгээ миний найз Төвшин Баяр гээд Олимпийн аварга байна. Цуг 10 дугаар ранг төгслөө. Дор дорныхоо нэг нь урлаг ч юм уу нэг нь спорт гэд явлаа. Тэгээ 2008 он гэхэд одоо Соёмбыг эдэн дуу хийчихэл тэрэндээ баясаал хаста гой дунд хийчлээ гэл ингээл явжсэн чинь нөгөө найз хүн төрлөختний олимпийн их наадам төрүүлэл ингээл хажууд нэг хүн нар мандалаа штт 24-т байсан штт ах миний нээж байгаа юм чи яст өчөх юм байна та тий өөртөө л гой байд юм ийм их сэтгэл хөдлөлийг одоо олж ирэх юм да. Тэмүүл тэнд үссэн байхгүй. 8 оноос хойш одоо 10 гаруй жил яг л түрүүний хэлсэн бүх хэмээ төлөвлөгөөд яг л тамирчин хүн бэлтгэл хийдэг шиг л бүгдийг төлөвлөж явж байна. Уран бүтээлийг сайжруулах тал дээр угаасаа 3 зүйл л байгаа. Судалж тань мэдэх, хадгалж хамгаалах, түгээн дэлгэрүүлэх. Фантастикийн залуучууд шүү дээ. Маш нууц байдаг богд. Зүрхний хилэн ч гэдэг юм уу те. Бүгдээр л эх оронч төслүүд шүү дээ. Солонгос кино үзэл үсмэсэн тийм болоо л тий. Тэгснээ
Америк дуу сонсоод чихвчэн дотор нь явж лээдэг тий. Тэгээ одоо яад юм. Хятад тоол идэл тий. Өө тий яг монгол хүн гэж чамаа юугаар ч таних юм. Тэгэхээр яг тэр дуу урлаг соёл тэний дагсан зан төлөв зан арын шингаар ч тань шин. Энэс мэрэгжлийн дуунд зориулсан шүлэг гэж ч байхгүй. Гол нь тэр чи юу агуулгаараа л том байх хэрэгтэй юм лээ. Монгол хүн гэж юу юм? Монголчуудын тухай, монгол хүний сэтгэлийн тухай, тий? Дэлхийн ертөнцийн тухай, хөх тэнгэрийн тухай ч гэдэг. Тэр талаар сэдвээ жоохон өргөсгөж ингэж хийж үзэж байгаа. Одоо форматаар бол ичтий болгоод үзэх гэсэн үг шүү дээ. Тий. Тэр нь тэгээд зүрхний хил ингээд энэ дэл бий гэдэг нүдөө гарч утсан. Арын Баатар гээд 22 настай та гавьяа товчлаа. Би баг юу ч хийгээгүй гавьяа товчлаа. Сургуулаа төгссөн, том уралдаанд очисон, төрүүлсэн гавьяат. Одоо найз нь маш их сэтгэлийн дарамттай байна. 40-50 жил дуулсан дуучид те энэ мундаг багш нар манд зарим нь энэ цолыг аваагүй байхад авчлаа. Одоо би юм хиймээр байна. Яах вэ юм бо гэд ирсэн баггүй. Монголын шилдэг хөгжмийн зохиолчдын цоврал концертын төсөл хийе арика. Чи сайхан дуулж байна. Нөгөө талд нь бэлэн сайхан дуунууд байж байна. Хүмүүс зарим танихгүй байна. Би ч мэдэхгүй байна. Тэг хамгийн түрүүнд жанц нургаас эхлэе. Шаруугай, бэлэг жаргалгүй, насаг дөрж байгаа ч гэдэм юм те. Ингээ явъя. Тэр сайхан дуунуудын чи өөрийнх нь дуу хоолойгоор дуул. Ингээд тэр төслийг анх саасан дээр буулгаад Монгол сонгодог нёгийг хийсэн. Жанц нургийн бүтээлүүд гэдэг цуурлаар долдөө одоо Монгол сонгодог 1 2 3 гэж явж байгаа. Одоо энэ фантастикийн Тамира эмоцийн Темка гэж нэг бүм тавна гэж хамтлаг байлаа шүү дээ. Тэгээ тэр хэд Батүлзайхын кинонд тоглосон байхгүй юу? Тэгээ би нэг хайрыг хайрлал киноны дуу гэдэг нэг нөө шүлэг өчөөд зүгээр нэг дууны шүлэг өчөөл өгцсөн. Тэрийн томжгаах аюулгод тэгээ тэр бол зур одоо бодоход их бүдэг. Одоо клип энтер нь байт юм уу мэдэхгүй байна. Нэг юм киноны л дуу хийсэн. За тэгээд яг оо дараа нь дарамын театр дээр манай ардын жүжигчин Гэгэ Муза Академийн одоо үүсгэн байгуулагч Сарантуу ягч маань за Гэгэ Музагээд олуулсан наадам цохогдохоор болж байна. Энийний дуу одоо энэ Серод таяр хийх хэрэгтэй байна. Серод энэ комиссийн хөгжмийн одоо экспертээр нь ажиллаж байгаагээд ийм үүрэг даалгавар өгөөд тэгээд ингээд ярихад бол хамгийн түрүүнд соён банадаас асууж исэн Муза гэдэг чинь урлагийн охин тэнгэр монголоор бол одоо бидний яриад байдаг янжин сам бурхан маань шүү дээ. Тийм болохлээрэ би ч бас урлагийн хүн. Би яг энийг бол мэдэрч байна гэж шүлгийн хувьд бол буцаалтгүйгээр бичээд ирсэн. Тэгээ энэ дуу маань өнөөдрийг хүртэл одоо наадмын тайзан дээрээс ихшгэлж байдаг. Уран бүтээлч хүмүүс онгод хөглөхгүйгээр бүтээлд орно гэж байхгүй шүү дээ. Тэр онгодыг хөглөдөг дуул энэ Гэгэ Муза дуу гэдгийг. Харцыг чинь харцам болгүй. Гэлгэн хөвгийг чинь хөвөн болгүй. Хурч болохгүй. Цастаа уулын өндөр шиг өсөж чинь болоо.
Тэгээд надад өгөөгүй хайр гэж үчгэн дөө. Нэргүй хот гэж үчгэн дөө. Амьдрал гэж үчгэн дөө. Галзуу дурлалцлоо гэж үчгэн дөө ч юм уу. Ингээд хит хитэн юмнууд одоо энэ бас чөлөөт продакшнуд байна шүү дээ. Шинэ үе ч гэдэг юм уу. Мөрөөдлийн театрынхны бас жүжигүүдийн дарамын чиглэлийн жүжигүүдэн дунд ингээд хийж өгсөн. Дарамын театр чинь байнга жүжиг тавиад байхгүй шүү дээ. Тэгтэл тэр оны тавигдсан нэг жүжигийн дуу хийчвэл надад өөрт их сайн зүйл байх. А соён маань бол одоо миний 5-6 жүжигийн дууны уршилгийг бичсэн. Одоо нэргүй од надад өгөөгүй хайр. Надад өгөөгүй хайр гэдэг жүжигийн дуу да их дуртай. Тэр нэгдүгээрт эмэгтэй хүний өнцгөөс бичсэн. Тэгээ олон тэр дуудуулаад олон сарын дараа бид нар нэг санаандгууд арилцсан. Хаяа нэг концерт ч юм уу арга хэмжээнд дэр дуулт юм аль ойлал итг гэсэн уртлыг нэг юм хүмүүд мэдчихээр бол бараг 250-60 дууны шүлгийг бол бичсэн. Дууг амлиулсан. Дуу хоёр жигүүртэй байдаг гэж ярьдаг. Нэг нь бол Айдан, нөгөөх нь бол шүлэг байдаг. Гэж бодох юм бол Орагпопын Никитон, одоо Харанг одоо маш их олон дуучт юм бол одоо дууны шүлгийг бол манай соён бол бичсэн. Энэ олон алдартай дуучдын дууны шүлгийг бичнэ. Тэр хүмүүс захиалж, энэ хүнд дууны шүлгийг захиалж байгаа нь тэгэхээр дүү маань бол эрийн цэнд хүссэн. Сайхан өрөм бүтээлч болж байгаа гэж би бол хойдоо боддог. Зүгээр нэг одоо яруу найргийн хэлбрээр толгой үсэг холбдог хүн гэж би бол боддгоо. Дуу бүтээлд миний бодлоор маш их ажиглалт. Дундуур нь алхаад дундуур нь яваад ярилцаад те мэдрээд ингээ явбал нэг том машин умчаал те хар шинтэн шил зүүчэл хар тэнний цаанаас амьдралыг яаж болж харах юм бэ? Нөгөө оюутан байхад хөөрч бие биенээгээ таньж мэдж нөхрөлсөн найз нөхд маань кино хийдэг болж жүжиг хийдэг болж тэгэд энэ саналууд нь миний нөгөө дуу зохиогчтой уялдаж тэн дундаас чинь олон жүжиг киноны чин доонууд гарч ирсэн. Яалтчгүй соён баах мөн соёл урлагийн сургуулийн кино драмын ингээд драматург гэдэг имийг маш сайн их ойлгосон. Өөрийнх нь тэр бичиж байгаа шүлэг нь өөрөө нэг юм цаана өөр агуулх агууламж нь их өргөн цар өрөөтэй. Байтг вогт кинон дээрээ соён бута би бас уултсан. Тэгээд киноныхоо тухай яриад байж хахад соён бас л яг тэр ямар агуулгатай юу хэлэх гээд байгаа юм. Энийг яг өөрийнхөө тэр шүлэглэх дууны шүлгээрээ бол маш зөв гаргадаг. Одоо үеийн үед гээд дууг маань бас соёмд маань зохиож тэр дуу маань бас энэ жил морин хуур тэргүүн байр эзэлж нэлээд хол давчихж байгаа ийм дуу шүү дээ. Хүлэн зарлсан тусгаар тогтмолоо хайрлаж яваарай үйгүйт. Эгэл авин зарахт хөвгүүдий
тэгшин зурч мартах учиргүй амиара хамгаалсан эрхэм бүхнийг хайрлаж яваарай уйин үз ямар хэн хэцүү заяаг тулсаа одоо байтг хөгт киноны дуун дээр бас мөн хамтарч ажиллаж байсан. Зүрхний хилэнгээ дуран сайхны киноны дууг нэг шүлэг дээр бас ажиллаж яхад нь тэгээд тэр клипийг бас хийжээ. 3 дахь хөтөлтэй. Хань минь гэдэг дууны клип одоо ерөөхдөө ингээ монтажнасаа одоо ингээ бэлэн болоод гарах гээд байж байна. Тэг яг ихнэртэй зориуллаад бол дууийг байсан. Өөрөөр амтлагийн залуучууд нэг өдөр уцтаад Соёнбаха манай амтлаг бол Тэнгэр ээж минь өршөөж гэдэг юм уу те. Эсвэл одоо өөр юм мэрэгжлийн шин чанартай pop opera дуунууд нэлээх дуулж байна. Бид нарт зөгсөн юм шүлэг өгөөч гэх нөгөө би нэг их нэртэй нэг шүлэг өчөд арай дуусаагүй байгаамаа. Та хэд энийг нэг бадаг нэг тахилт байгаад байгаа үзэх үү. Тэгээд яваас өө энэ болж шүү тэгээд ингээд жагаа ах маань аялахгүй гэнэ ч удаагагүй хийгээд тэгээ энэ одоо өнөөдөр клипэнд дуусж байгаа энэ хань гэдэг бүтчихсэн юм аа. Нэг сэдвээр олон хийх юм онцгох эхнэрийнхээ нэрийг оруулаад тий өөрийнхөө нэрийг оруулаад гэр бүлийнхэн клипийг хийчихэд байгаа биш. Энэ бол бүх гэр бүлүүдэд зориулаад хийж байгаа учраас энийг нэг л удаа хийгээл тэрийгээ л харин сайн хийх ёстой гэж үздэг байна. Одоо жишээ нь ханы дуу ямар ч хүн захиалгаагүйгээр бол ахиж хийхгүй л гэж бодож байна. Илүү гоё юм чөлөөтэй өөрийнхөө үзэл бодлыг гоё ингэж уран бүтээлдээ тусгах чаддсан болов гэж би бодож байна л да. Тэр цагийг буруу ашиглаад явж байгаа хүмүүсийг бол би хохин л гэж боддё. Өөрөө ч тэгж амьдрч байгаагүй байхгүй. Өөрөө өөртөө завгүй байлгасан, өөрөө өөрийгөө завгүй байлгах бүр тэр механизмыг өөртөө бий болгох жижиг хүн чинь одоо юу гэдэг амжилт руу тэмүүлнэ шүү дээ. Энэ зарим юмныхаа анхныхыг ч хийгээг байгаа би. Зогсохгүй байх, ямар нэг ажлыг л эхлүүлсэн бол дуусгах хэвээр. Тэр нь одоо тэгтээ мэдээж сайн дуусгах хэвээр. Аргалж болохгүй, аргацааж болохгүй. Энэ чанаруудыг ингээд өөрөөр үлгэрлээд тэгээд ингээд амьдралаараа харуулсан ийм аав ээжтэй эмээ өвөтэй байхар чинь угаасаа хүн чинь аяндаа л бас тэднийх нь ингээд өгөгдөл нь байд юм шүү. Лавл Соёмбын доторх энэ эрч хүч гэдэг юм уу тэмүүлэл бол зогсшгүй.